Би шалгалтан дээр 100 авсан. Ава, би шалгалтан дээр 100 авсан. Тэгээд ямар хамаатай. Зовслол болоо ш. Ээж, миний гэдэс өвдөд байна. Ээж, тэгээд над гэдэснийхээ эмээ уугаад надад ямар хамаатай. Йоо, ямар. Ээж, би өвдөд байна. Яа, тхий толгой молгойн гэдэс мэдсний эмээ уулдаа ямар ядаргаатай юм бэ? Ээж, үхэх гээд байгаа юм бол үхүүлдэггүй эмээ уулдаа. Яа, ямар ядаргаатай. Ер нь чи үхсэн ч яа. Надад чи үхвэл ёстой гоё юм мэдүү. Үхэхгүй бол аймар ядаргаатай. За, би зүгээр л эндээ байж байлаа. Чи тэгээ нан үхээд хэвтэхгүй юу?